Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жаргал Сайхны зэмлэн ард түмнийхэн хайраар үлгийдүүлэн алдаж онсон аавын хүү тэрээр удам дамжсан унган авьяасаа түмэн олон та бүгдтэй өргөн барихаар амьдралд би хайртай тоглолт 2026 оны 5 дугаар сарын 22-нд Монгол бүхийн өргөөнд ганцхан удаа тоглолтод түүний аав төрийн сойрхолт ардын жүжигчин Жаргал Сайхан Чингис хаан хамтлаг бүрэн бүрэлдэхүүнээрээ Монгол улсын гавьяа жүжигчин Батболд дуучин Дэлгэр мөрөн Сүнс Уран бүдүүн iStop Outlaw BAG хамтлагууд бяцхан дуучин Хүслэн үүрэ ган тулга ган төгс нар оролцсон. Ээждээ амссан ёсоор ард түмэндээ дуун суургаан өргөж хүслэн биелүүлээд таньда 99 сарнайгаа тэврээд очие ээжээ. Дуучин Жаргал Сайхны замлан амьдралд би хайртай. Амьдралд би хайртай жаргалтай.